Цаг хугацааг алдаршуулна. За, миний хувьд гэхэд 1981 онд сансар нисэхдээ 33 настай байсан. Монгол магадгүй 60 70 80-аад ондоо залуу насаараа гоёж байсан байж мэднэ шүү. 60 70 80-аад оны залуучууд бол өнөөгийн залуучууд, бидний бахархал юм аа. Та нараараа л бахархахгүй юм бол өөр хэнээрээ бахархах юм бэ? Оюутан дүү нар, залуус минь, аав ээжигээ, эмээ өвөөгөө, ах эгчээгээ дагуулан ирж оролцуулаарай. 60 70 80-аад оны залуусан хүндэтгэн дээдлэх нарт тэнгэрийн дор их ёслол цэнгүүн. Та нартай хүндэтгэл үзүүлэх төгөлдөр ёслолын их цэнгүүн 2018 оны 12 дугаар сарын 6-нд 19 цагаас UB Pass-ын концертын их танхимд ганцхан удаа болно. Өндөр цэнгүүнд өргөн морилохыг урьж байна.